Хано. Оо байна, ирэх боломжтой болцсноо та? Аа, давталсан. За, тэгвэл хайр таних нэлгээс өндчлгээгээ дамжуулж өгөө танда. За. Юу нэмэн ханда, энэ хөө сайхан өдөр амдэх үргэ. Орчлох орвод шинэ хүн болом мэдэлж олон олон хүний баярлуулж байсан онцгой өнхөө өдрийн мэндийг чамда хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж хаан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Харахан нүдэд өрийн заяага шүтэн дээдэлж хамаг бүхнээл бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдагч байхын минь. Хайрлаж хайрлуулгаад зүрх яаж догдолдгийг хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас албы мэдэрсэн энэ амьдрал би чамтайгаа учирсан да. Үнэхээр дэндүү жаргалтай байдаг шүү. Амьдралын минь төшиг толгоор зүрхний минь нөгөө талаасан сайхан ханда. Хязгааргүй хайртай шүү. Өөрт минийхээ дэргэд хамт байгаарэ. Хандаа төрс өдрийн баярын мэндийг хүргэе гэд. Дуучин Ариунагийн дуулсан хорвоог дүүргэж дэргэд байгаарэ хэмээх сайхан дууг бас танд зориулсан байгаа ба. За, дараагийн дууг нь ханаас мань асуугаад, хани маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа. Танд зориулсан дууг сонсоод дэргэд холбогдъё. Энэ хооронд та сонсохдугаа бодож байгаарэ. За, гар утсаа битгий салгаарэ та. Чиний ицгүй би цамцыг чинь дэрлэж унтдаг. Имэл татн хүнээр хорвоогоос олдохгүй. Нэрийг чинь гийгүүлдэг их шиг байхсан. Замыг чинь ариулах цагаан сүү байхсан. Миний үл мэд чи харан асгач амьдрдаг. Ийм л үнэн сэтгэлийг хинээс ч би олохгүй. Алдаагч уучлдаг сагаат хол байхсан. Айцыг чинь нүргээх залбирал байхсан би. Хани минь чамдан би ямар хайртай гэж санана. Чамгүйгээр амьдран гэж санаанд багтахгүй. Хани минь чамдан би ямар хайртай гэж бодоно. Хинд чинүүгэн би дахин хэлэхгүй. Ингэрт мээн урт наслаа. Ich rieb dich mehr und dann schadere. Hunger, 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 Hunger,
гэж дэргэдэл Хитүү зовлонгийн жавар талгадаалж, хээрийн сэлгэш ганцаардгад мэн хатамж болж хажууд мэн төссөн хань мэн чамдаан би хайртай. Хань мэн чи нэг насны мэн нэрдэн нэмж хажирлаагүй харь мэн юм шоу сайхан ганда. Төрсөөдрийн баярын мэндийг хүргэе гэд хайртхан ариунагаас санаа хамгаас хайртхан ууган баяртай гэсэн төчлөгэйг дөнгөц цавид хүргэлээ. Зэрэгт холбогдъё байна уу? За хайр таных нэлгэсэн төчлөгэй таалагдсан болов уу танд? За дараагийн дууг таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсгоо бодож амжсан болоо та? Ханийн тухай. За Лойла, дуу чи найдан дөржийн дуулсан дуунуудаас явуулах юм уу? Ханийн тухай. За хоёлаа найдан дөрж дуу чи маань бас хэд хэдэн ханийн тухай дуу дуулсан байдаг. За хамгийн алдартай нь сайхан хандаа гэдэг дуу байдаг. Энэ дууг нь явуулах уу? За тэгэд ойлаа энэ дугаа сонсоод ирэхэд толбогдё. Утсаа өгдөг салгараа та. За. Тунгалаг харах нүдэнд чин тундас тогтоод барааших бидээ төрөлхийн гоц зэгсэлэнг чин сүдэр хагаад ундаа чихвэдээ сүлжсэн хаа гэцгээнд чин шүүдэр хяруу бочих бидэ сүн цадгаан сэтгээнд чин хүйтин жаваар хорчих бидэ сүн цадгаан сэтгээнд чин Жавар борчих виде Хайр гэрэлтсэн царайчин Харуусыл гуньник тавт хивээдэ ингисхэр гоё би хасаар чин сэвшээсэл хин дэшинд чихвээдэ уйлрын ноцхон цалуунас тай чин очрод нэг л цолгуулгасан Урчлэн тэмүүд хон жилүүдийг Урхтаж хамаагүй соғ-соғ-соғ Төрөлхийн гоцыг сэдэнг чин Сүдэр хагаад гундаа чихвэдээ Жавар борчих бидэ Сайхан хандян жаргал билгдийе Өнөөдөр төрсөдрийн дохож байгаа хамгаас хайртхан ууган баяртай төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан хандаа эзгааргүй хартаа шүү гэд хайртхан ариунагаас нэгээс өнд төчлөгийг бидэ дөнгөц цай хүргэж дууслаа. Зэрэгт толбогдё байна уу? За тэгэхээр бидний яриа бас бичлэг болоо үлдэхин энэ хөө мөчө танд хайртай хандаа хандаад бас хэлэх үг байгаа болоо. Анда баярлалаа. Хм.
За тэгэлгүй яг аа хоёрын цаашдын амьдралда энэ хорвогийн хамгийн сайхан мөгдийг үсэ. Амьдрал над шаргалаар дүүрэн ажил уулсан өргөж бүтэмжтэй байхыг хүсэн эрэй. Өдрийн сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. Аа та баярлаа. За маш баярлаа. Баяр та. За. Happy birthday to you.